Зүгээр л карантинаас зүгээр л Москвагийн карантинаас гэсэн цуврал одоо ярилцлагуудыг хийгээд 2 хонцлоо. Энэ карантинд байна гэдэг чинь тэгээ өдөржингөө нэг хэсэг ном уншлаа, нэг хэсэг одоо тусмаа ажиллаа. Ер нь тэгээд сая өнгөрөөнө гэдэг бол их чухал юм байт юм байна. Тэгээд туршилтаар ийм ярилцлага хийж гисэн. Тэгээд үр дүн их тийм хүнд хэрэгтэй. Энэ тэнд байгаа монголчуудын маань нөхцөл байдал, энэ вирусын хүндрэлүүд яаж ийнэ гэдэг ач тустай байгаа учраас энэ цуврал ярилцлага одоо хэрэгтэй хийж байгаа. Өнөөдөр бас тэрхийн чамдах монголчуудын зөвлөлийн тэргүүнтэй одоо ярилцлаа. Өчигдөр Варшав дахь одоо оюутны байгууллагын оюутан гинэ. Монголчуудын холбооны тэргүүнтэй ярьлаа. Тэгээ өнөөдөр ч гэсэн одоо Бельгийн Антверпен те. Антверпен хотод байгаа. Одоо бас л одоо хэлийн чамд монголчуудын холбооны одоо өдөрлгүүдийн нэг болсон Батбаяр гэж хүнтэй холбогдож байна. Сайн байна уу та? За сайн байна уу? За сайхан аваад. Сайхан. За. Батбаяр та эхлээд өөрийгөө нэг танилцуулаач. За би Баяргийн Батбаяр. Энд одоо Бельгийн монголчуудын төрийн бус байгууллагуудын нэгдсэн зөвлөл гэж байдгийг. Тэрний одоо орлогч тий хоёр орлогчтой байдгийг. Би нэг нь байгаа. За би одоо Бельгийн хамт улсад үедээ бас нэлээд олон жил болчихлоо. Мөн Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн Бельги гэдэг албан ёсны сурвалжлагч гэж байна. Би шууд нөгөө телевиз ажиллаж байгаад. Тэгээд юунд Петрос театр уулын сургуульд явсан. Тэгээд төгсөж ирээд цэргийн театрт ерөнхий найруулагч уран сайхны үйлчлэгч байж байгаад. Тэгээ бас нэг жил эртээ жоо тоот нэрийн боорсон гэж байгаа. За. Тэгээд яаж байгаа маш их гэсэн. Аль нутгийн хүн бай та? Энэ ирээд байгаа цагийг бол нэг бодчихсон. Тэгээд энэс одоогийн байдлыг суурьшаад байна. Аль нутгийн хүн бай та? Манай хотод гарч манай аранга өндөр болооны хүн байгаа. За. Тэ манай авчтай бас зурглаач телевизийн уншуулдаг. Монголын урлагийн байгууллагын чойчгийн баяраа гэж байна. За. Та ер нь ингээд таны ардлын ингээд ханыг харахад бол морин уур ер нь ингээд Монгол яхахгүй Монгол айл байна да. Тэгээд ч одоо морин уур байна, ятг байна. Нандаа тэгээд одоо ингээд бидний зөвхөн монголчууд төслийг орон байж. За. Манай нэг зураач сарын хөө гэдэг лөө. Энэ Монголын фонктороо хөө гэдэг шүү дээ. Тэгээ сарын хөө юм байлгсэн. За. Энэ Монгол зураг бай. Яа тэгээд одоо ингээд. Та түрүү хэллээ. За компьютер дээр бүр MNB гэсэн бичгтэй. Хайно. MNB Sport. Хэдийдээ энэ зүүн нөө телевизээ Сонирбаяр гэж сэтгүүл залуу шүү дээ. Спорт тий. Сонирбаяр ирээд энд манай Бельгийн монголчуудын наадмын сурвалжлаа, наадмын тойм хийгээд тэгээд чинь Евро Франц руу гарч тавихад Францад одоо Европт төвд тийм ээ Монгол шагаан наадгаа шагаан хараа үүссний 10 жил болсон. Тэрэнд очиод бас нэвтрүүлэг тэгээд хан мэрэгэн Баатар бат гэж юм байдгийг. Одоо яг энэ чагааг үндсэнд нэвтрүүлж байсан 3 хүний нэг нь л тийм. Баатар батынхаа тухай нэвтрүүлэг хийгээд энэ одоо өнгөрсөн зурчин бол нэлээд орон бүтээлийн хав зураг цайтай байлаа шүү дээ. За. Та түрүү Бельгийн төрийн бус байгууллагуудын нэгдсэн зөвлөлгээд хэлчихлээ л дээ. Тийм олон төрийн бус байгууллага байдаг болох нь уу? Одоо 10-аад төрийн бус байгууллага шүү дээ. Нэгдсэн. За, хичнээн Монголд
Ер нь бэлэг. За жишээ. За ингэж бэлэгч юм байна шүү. Ер нь одоо чинь Бенелюксийн 3 улс гэдэг байгаа шүү дээ. Тийм, Бенелюкс за. Бэлэг, Нидерланд, Люксембург. Энэ гурав чинь хариуцсан манайх нэг элчин сайдын юм та. За яа. Энэний төрөний одоо нөгөө ерөнхийлөгчийн сонгуулиар зүгээр албан ёсны тоо авч байгаа тэр үед нэг 1000 албан ёсны 1200-д энэ 3 улсад шүү дээ. 1200 түн байна гэж тооцоо. Яг албан ёсны одоо элчин бүртгэлтэй бичиг баримттай амьдарч байгаа хүмүүс нь тийм тооцоо өгсөн. Одоо саяхан би тэр манай тусна хуульч хүн бэ. Аз жаргал гэдэг. Тэр үгээр бас нэг ерөнхий хүмүүсийн тоо гаргасан чинь ямар ч гэсэн 2000 орчим Монгол вэлж хар цагаан нийлээд тийм ээ. За 2000 гаруй Монгол тий 10 гаруй төрийн бус байгууллага байна гэсэн үү те. Тэгэхээр 10 одоо төрийн бус байгууллага байна л да. Энд одоо дан спортыг дагнчихсан тий. Сүүл тэгээд одоо бүхэл спорттой холбоотой үйл ажиллагаа явуулдаг сүйтгэж байгууллага байна. За би бас нэг одоо манайх чинь соён тэгээд хэвлэл мэдээлэлд хариуцсан газар байж байна. Гэр бүл гэж холбоо байна. Гэр бүлтэй холбоотой асуудал хий. За мөн ирээдүй гэдэг холбоо байна. Ирээдүй холбооны дэргэд ирээдүй сургууль гэж үуч хүүхдийн 10 одоо нэгээс 3 дугаар багс Монгол баг сургууль байна. За тэгээд өөрчн аюу гэдэг үлээ. За энэ гих мэтэр иймэрхүү одоо олон юм АТ эвнэг гэж бас холбоо байж байна. За зарим нь одоо ингэж мартаад байна. За ерөнхийдөө ингээд 10 холбоо байна. Тэгээ Монгол манай Монгол шагааны юу байна. За шагаан Монгол шагаанд орчоо байна. Тэр манус энэ дор бас бэлэг Монголын найрамдлын нийгэмлэг одоо юу хариуцсан бас нэг тийм газар байна. Ер нь бэлэг Бенелюксийн монголчууд тийм одоо комьюнити харилцаа бол их идэвхтэй юм байна гэж би ойлголоо. Маш их идэвхтэй шүү дээ. Бид ч одоо хамгийн наадах нэгэн урьдчилан 3 жил хэдэл хийлтэнгээ зочид бодлоо шүү дээ. Тэнд монголчуудын шинжилгээ хийж байгаа байхгүй. Тэгэхээр өөр ганц шатар хийгээд монголчууд 3 жил дараалаад хийлтэн зочид бодолт. Тэгэхээр бид ч өөрсдөө шатаад өөрсдөө бид тэр нөө таксныхаа энэ одоо зохион байгуулж байгаа 20 хүн байна да. Нэгдчихсэн. Бид ч өөрсдөө нэг юугаа өгөл бид таксаа өгөл. Тэгээд өөрсдөө одоо нэг хамтлаг доочин мочин гэдэг юм хөтөлж авчих гэдэг мөнгө татнаа та. Тэгмэд өөрсдөө дахиад 60 евро нэмж цоглуулж яж авах жишээ нэг. Зүгээр ерөөсөө сэтгэлээс ийм бас ашиг боломж байхгүй шүү дээ. За тэгээд шинэ жил гэж тийм болно. Цагаан сар гэж болно. Цагаан сар нийтийн золголт гэж байгаа. Нийтийн золголт яах вэ гэхээр хуучин энэ Антверпенд хийдэг одоо 2 жил элчин сайдын яамн дээр хийдэг болчихж байгаа. Тэнд бэлэгт байгаа одоо 55-60-аас дээш бүх ахмадуудаа цуглуулаад гарын бэлэг өгөө тэгээд тэдэрт таавс нэг зориулж дуушилэг энэ төр уншаад элчин сайдын яам маань тэр одоо хоол хүнс цай бууж өгдөг тийм ээ тэр бүхнийг гаргаад ингээд. За ингээд цагаан сар яаж. За наадам бол өргөн 32 хуваарлтан тийм ээ. Манай наадам ч одоо ингэж байгаа шүү дээ. Францаас, Германаас тэгээд одоо энэ Итали юм олон азаас бөхчүүд ирнэ. Тэ. Энэ бөхчүүдийн одоо ширгээд эхний бүх юм бай. Тэгэхэд түрүү бөхчөд 500 евро өгч. Тийм ээ. За өдөр 300 евро. Нэр манай бүхийнхээ холбоог түрүү мартсан шүү дээ. Монгол бүхийн сэр юу гэж сэр очир гэдэг тийм шинээр байгуулагдсан Монгол бүхийн холбоо байна. Тэр чи одоо ингээд удахгүй энэ цаг сайхан болоод ирэхээр Европын аврагшилгаар бол анхны юу их гэж одоо анхны Европын үндэсний бүх юм барилдаа тийм ээ. Цагаан сар бас цагаан сарын битүүнд нь байж таахгүй. Энэ цагаан сараас 7 10 хоногийн өмнө бас нөгөө бас энэ тэндээс өгчүүдэрээ дэрл. Одоо цагаан сарын битүүний барилдаа байж шүү дээ. Тийм байна. За ижил болгон шагаан хавар шагаан тойронтой. Антөрний шагаан тойрон гэдэг 2009 он хамгийн анхны одоо Европт хэлжээ. Тэрнээс хойш жил бол 11 12 удаа болж байгаа. Энд чинь 15 6 баг ичж ш.
Тэ Германаас 2-3 баг, Чехаас, Францаас, Англиас бүр Бельгиэс, Шведээс тэ. Цагийн аюул болон за мөн одоо юу болдог вэ гэхээр тэр гэр бүл холбоо чинь юу яадаг вэ? Энэ нэг янз бүрийн номын одоо киноны нээлт тэгээд одоо гэр бүл рүү хандаад гоё лекц шүү дээ юм уу тийм ээ. Тэгээд манай телевизэн юм биш спортын нөгөө цагаан далай. Тий. Яа Америктай дуулаад байдгүй. Цагаан далай чинь мөртний соёл гэдэг нэг 5 онтой баримт кино хийсэн шүү дээ. Тэгээд тэрний нээлтийг жишээлхэд энд нэрийн толгой хийжсэн. За одоо манай тэний нөгөө Батүлзигийн хийсэн торгуулийн сумын нөлөө юм нэг цэргүүдтэй одоо тэрийг хийжсэн. Гихчийн ийм хүмүүс хийгээд явна. За тэр ирээдүйн сургууль ирээдүйн холбоо дандаа хүүхдтэй холбоотой хийгээд явж шийдээ. Тий. Монгол сургууль хичнээн хүүхд сурж байна. Монгол сургууль хичнээн Монгол сургууль 30 хүүхд байна. За. Тий. Тэгээд чи одоо нөгөө дэлхийн бусад орнуудын монголчуудтай тэгээд хэлэхдээ монгол бичиг үсгээ заана, дуу хөгжмөө заана. Тийм ээ. За юм хөө. За. Энэ олон юм юм даа гэж хийндээ. Энэ корона за. Оригинал жил Монголоос Монголын алсан гол. Нөгөө модерн манай галсан сүх шүү дээ. Тий. Яроныг галсан сүх нэр. Тэгээд энэ Францаас Яроныг ч одоо эрдэн солон тавсрангуй хөө нөгөө манай хин. Саранхуу. Хасар. Саранхуучин зураг хасарч Яроныг шүү дээ. Хасар. За тэгээд Монголоос 2.8 энэ Шведээс инк туяа, Холландоос бас инк туяа гэдэг 10 Яроныг цуглаад бид нөгөө Яруу найргийн цэнгүү хийж байгаа. За энэ Бельгик тийгээд, Франц тийгээд, Герман тийгээд тийм ээ. За ингэж явчихдаг. Тэнгүүд дараа жил нь би хэнийг авчираад манай нэг хүүхдийн хөгжмийн зохиолч Батуулд биш үү? Гаангийн багшаа баярлаа. Баярлах би чи нэг зохиолдог. За Батуулдыг авчираад А, H, B гэдэг хүүхдийн дуун цэнгүү хийж байгаа. Тэр нь ингээл Германд ихлээр Бельгик тоглоод Парис, Францад тоглож дандаа хүүхдүүдтэй ингээд яриад дуугаад тэгээд Шведэд ягаад тэгээд буцаж явах жишээ нэг бид нар ч бас яг ба юмнууд бол бас хийгээд байгаа. За халуула. Энэ коронавирусын нөхцөл байдал ямар шүү байна? Монголчууд маань тэрэнд хэр хүндрэлийг хамт авч байна? За юу яаж одоо ганц тоолет гэж заяа. Өчигдрийн байдлаар Бельгикт тийм ээ 19,691 хүн өвдсөн байна. Тийм ээ. За энэс чинь 1447 хүн нас олжээ. Тийм ээ. Тэгсэн өнөөдөр нэмэгдээд 20,814 хүн одоо өвчлсөн байна. Тийм үү? Насаарсуу бас нэмэгдээд 1447-оос өнөөдөр 1632 болсон байна. Хүн ам хэдүүлээ. Манай хөршин холцоод 11 сая шүү дээ. Тэгээд 11 саятай ингээд Өндөр байна. Тэгээд одоо алгаагүй энэ чинь юу тогтооцсон байна. Хөл хараа. Одоонд одоо 2 3 хүн чинь гэж байж болохгүй. Нэг машинд 3 хүн явж болохгүй. Тийм үү? Нэг машинд 2 хүн явж байхад хоёулаа одоо гэрээ нэг хаягтай. Нэг гэрээ хоёр л явж болох нэ. Тэгэхээр нэг нь 5 шараас нөгөөх нь одоо ойлаас ингэж явж болохгүй байх юм. За тэгээд өчигдөр манай тэр энд Батлан хамгаалах яамд бас нэг хуулийн зөвлөл хийдэг юм биштэй байдаг. Тэрний яж байгаагаар хүний нүүрлөө нэг хүнгээд ханиалгаж гинэ. 500 евро сургуулсан байна. Тэ. За тэгээд монголчуудын хувьд бол юу яаж байна? Одоо нөгөө хараарч ажил, цагаанаарч ажил бүгдээрээ ажилгүй болоо гэртээ байж штэ тийм ээ. Хараар ажиллаж байгаа усуд хэцүү болчихлоо. Тэгээд цагаанаар ажиллаж байгаа усуд бол бас яг ажлынхаа цалингийн 70%, 70-80% бол цаанаас нь өгч байна.
Тэ за ингээд ажилгүй байгаа ч гэсэн одоо та одоо эдийн засгийн ингэж орж болохгүй гэж. Тэгээд бэлгүүд одоо бүгдээрээ тэгж юу авч ийн гэсэн үг шүү дээ. Гадуур бол тэгээд ерөөсөө юу байхгүй. Одоо юм байхгүй. Өнөөдөр их дулаан байж 20 мянгаар царин жоо хүмүүс ихсэх маягтай. За сая энэ манайд одоо энэ миний яриад байгаа төрийн бус байгууллагуудын нэгдсэн зөвлөгөө шүү дээ тийм ээ. Энэ нэгдсэн зөвлөлт чинь бусад ард иргэдийн төлөөлөлтөй хүмүүстэй ярьж байгаа нэгдээд бид нар монголчууд юу гэж хамтдаа хүчтэй гэдэг юм тусламжийн аян зарлаад эхэлсэн. Тэр нь болохоор зэрэг урд нь бид нар Монгол руу нэг 6000 маск энэ төр явуулаад Монгол руу хандж ирсэн байна. За. Одоо бол энд байгаа хараар амьдарч байгаа улсуудаа, ажиллаж байгаа улсуудаа юу яа гэж туслая гэж тийм ээ. За тэгэнгүүт жишээлбэл одоо тэрэн дээр нэг ингээд амраа гэдэг залуу байдгийг энд төрнөө гэж бодод тэр жишээлбэл 300 евро хандуулаад тийм ээ 100 маск нөгөө даун ойдог тийм. За энэ 100 маск юу яаж байна? Одоо хараар амьдарч байгаа улсуудад хандуулж байна. За мөн одоо зарим ойдол хийдэг улсууд маань эмнэлэгт ажилладаг одоо сувилагч болоо цэвэрлэгээ хийдэг бас нэг 20 эмэгтэй байна шүү. Бидэрт маск өгч өгч байна. За бас нэг эмэгтэй бас нэг ойдлын газар ажилладаг тэр нөгөө юуныхаа үлдэгдлүүдээр бас маск хийгээд хүмүүсээс өнгөө гэдэг өгч өгч жишээний. За тэгээ одоо энэ аяны мань зорилго нь юу гэхээр мэдээж монголчуудад туслана. За бас ингэж байгаа. Одоо ингээд нөгөө хараар ажиллаж байгаа улсаас тэтгэмж байхгүй учраас яах вэ? Байрныхаа мөнгөд хэцүү болно да. Тэгэнгүүт юу яаж байгаа юм? Байрныхын эзэн лөө бид нар захиалж байгаа байхгүй. За ингээд бид нар ийм өчтэй юм асууд байна. Та энэ хүмүүний одоо байрнаас ядаж одоо эхлээд 50 гэж явж байгаа байхгүй юу? Тэгээ нөгөө хүн чинь буун шүү дээ тийм ээ. 50% ингээд юу яриад байгаа юм бэ гэдэг. Тэнгүүд нь одоо ядаж 20% ч юм уу 30% гэж явах гэдэг шүү дээ тийм. Буулгах гэдэг одоо байрныхын хөлсийг. За ингээд захиануудыг бичиж байна. За мөн эмнэлэг рүү одоо хүн амьтаа ингээд явах юм бол тэр хүмүүсийн хүсэлтээр нь орчуулгыг нээж өгч байна. Захиа занааг ийн бичиж өгч байна тийм ээ. Одоо би бүр итгэвчээр ажиллаж байгаа байхгүй юу? Монголчууд хамтдаа хүчтэйгээд бэлгтэй байгаа хараар ажиллаж амьдарч байгаа монголчуудаа зориулж нийгмийн хадлаа нийтийн нэгийн хадлаа гэдэг ерөөсөө мэдэн бас Хараар ажилладаг гэдэг хүний тоо ер нь хэд байна аа? байна. За одоо 2000-аас 1000 байна. За 2000 хүн байдаг. Байна уу? Тийм. Мянга харин сүүлийн тоо бичгээр өгөөд байна. Энд ч олон жил болчихсон. Тэгээд одоо хүүхдүүд нь энд төрчихсөн, 3 хүүхэд нь энд төрчихсөн, сайхан залуу өргөлчл байж л байна. Тийм ээ. Ирээд одоо олон жил болчихсон. Ингээд ийм хүмүүс сүүлийн өгөөд нь 4-5 айлгаа авчихсан. Одоо ер нь гадаадад албан ёсоор амьдардаг, албан ёсоор ажил хийдэг, албан ёсоор давтар төлдөг монголчууд яг хөө тухайн орныхаа нийгмийн хамгааллын олон хөтөлбөрөөр дэмжлэг аваа явуучих юм шиг байна. Олон орнд байгаа та бүхэн нэрлэж байгаа тэр хараар ажилладаг, хараар амьдардаг хүмүүс бол хэний ч одоо дэмжлэггүй байна. Тэгээд энэ дээр ямар хараар ажилладаг хүн биш гэж болохгүй шүү дээ. Монгол улсын засгийн газар, Монгол улсын төр та нарын хажуугаар бас орж дэмжих ёстой гэсэн байр суурийг өнөөдөр ном урд нь бичсэн. Манай систем хамтарч ажиллаж байгаа. Тэгээ бид нартай энэ гайвшгүй баян хамтарч ажиллана. Тэгэхээр мэдээж олон доктор чинь зарим нь муу гэж хэлэх хүмүүс бас байна тийм ээ. Тийм. Зарим нь сайн гэж хэлэх хүмүүс байна. Тэгэхээр ер нь бол ноён нуруу нь бол сайн өмнөхөө төлөө шүү. Тэгээ ямар жоохон дэггүй юм гэдэг хүүхэд биш гэдэг дэггүй сахилахгүй үг авдгүй ингээд ямар болохгүй нэгнээ түлхээр хаягдтай биш те. Энэ чинь адилхан одоо Монгол төрний л үрс сад шүү дээ. Адилхан Монгол улсын гэж юм чинь тэгээ бид тэр утгаараа одоо энэ
тусламжийнхаа энийг Монгол руу шиндээ байгаа улсуудаа юу яа гэдэг. Танахаас ер нь Монгол руугаа явъя гэсэн хүмүүс хэр их байна? Монголоо явъя гэсэн хүмүүс хэр их байна? За энэ миний жигвс тасалдаад сая зарим ганц хоёр үг сонссон уу нэ? Монгол руугаа явъя гэсэн хүн ер нь хэр их байна? За одоо хондоо бол яг одоо явчих яач гэсэн хүмүүс мэдгүй бүр их байхгүй л тийм ээ. Гэхдээ мэдээж одоо явъя гэж хүсэлт яаж байгаа хүмүүс байгаа. Тэгэхээр бүр одоо энэ бүх хүмүүс ингээд энэ ч одоо хондоо нэг энэ юу ч ихтэй бүр айхтар удаагүй тийм ээ. Бэлэгт бол арай момдохтойгоод ажил төрлөгөө болоод тэгэхээр хүмүүс ерөнхийдөө бас ингээд хардсан байгаа хүмүүс нэг байгаа. Яг болохгүй бол тэгэл явъя гэж хэлчихэ. Батөргөө би түрүү нэг юм анзаарлаа. Та их сайхан дуулдаг байж магадгүй санагдаа явчлаа надад түрүү. Их сайхан дуулдаг байж магадгүй санагдаа явчлаа. Тэгээ та бидэрийг одоо их олон монголчууд үзнэ. Таны олон сайхан нанд нөхдүүд, үндэсний телевизийн хамт олон Арангаа нутгийнхэн чинь хотын найз нөхөд ер нь тэгээд дэлхийд даяараад монголчууд харах бах. Тэдэндээ энэ өдрийн нэг сайхан минь тусыг ирээд нэг сайхан аяа барьяач. Яг хүлтэй. Биш одоо би сайн боо. Чөтгөхтэй. Зүгээр нэг сайхан юу хэлий. Одоо ерөөдөө үйл хэлий. За. Тэг доо хараад хийж чад тийм ээ. За. Мацсон доснаа. За. Тэр одоо тэг хамгийн гол нь юу вэ? Одоо зөвхөн Монгол гэх юмгүй те. Бид бүгдээрээ энэ одоо хүчилхийг ирээд цугараал бэрүүлийн их сарвал сайхан байх болтугай гэж бодож жишээлбэл сая тэр нөгөө дуучин модоно гэсэн байлээ шүү дээ. Энэ өвчин бол биднийг нэр хүндтэй, нэр хүндгүй, мөнгөгүй бүгдээрээ хүн гэдэг бол нэг төвшин байдаг гэдгийг ч одоо харуулж байна гэж тийм. Тэгэхээр тэр одоо бүх хүмүүс л нууч хүн бай, сайн хүн бай хамгийн гол нь бүгдээр л эрүүл сарвал байгаасаа л гэж бодож байна. Тэгээ. За баярлалаа. Яг жоохон байж байгаа. Английн хатан хаана өнөөдөр нийт үндэстэн хүн ардаа хандаж үг хэлж. 68 жил Английн хатан байх хугацаанд 5 удаа одоо хандаж үг хэлж ирсэн юм байна. Тэгээд тэр хэлсэн үгэндээ юу ч хэлсэн бэ гэхээр Английн хүн ард бол дэлхийн 2 дугаар дайн байтугай одоо хүн түнд асуудлуудыг даван туулж ирсэн. Гэхдээ энэ корона гэдэг чинь бүр шал ондоо зүйл байна шүү. Бүр шал ондоо зүйл байна. Айхтэр ид байна гэж өнөөдөр ард түмэндээ хандсан байна. Тийм учраас бид нэр хаана одоо хаана байгаагаас үл хамааран бүгд л хариуцлагатай, бүгд л одоо таны хэлдгээр одоо хамтдаа байж тэ. Энийг давж гарах хэрэгтэй байна. Тэгээд танаар дамжуулаад нийт бэлэгд байгаа монголчуудаа эрүүл энхийг хүсье. Та нар маань хичээж чармааж одоо эрүүлийг энэ хүндийг даваараа гэж одоо өрөөж байна. За баярлалаа. Одоо энэ дуусаад би хэлье. Ингээд өгнө бидний зориод иржсэн хүмүүс аахгүй таанаас тийм ээ. Энэ үлээ танаас бидний зөвхөн монголчууд тийм ээ. Бидний зөв монголчууд ингээд энэ төслийн хүмүүс наашаа ирж байгаа. Танаас Германд ирсэн байлоо. Гэхдээ Москвагаас яг нислэгийн даваан дээр тэгэл вирус болохоо яагаад тэгэл байсан л да. Би Берлинд ирсэн байсан надаас байхгүй. Энэ хүмүүс нэгээд одоо Бэлэг, Швед, Герман, Франц, Франц гэдэг ингээд яваа хийх байсан. Тэгээд одоо энэ юунд ороод ихтэй та бүхэн нэгээд минь төрөглөө шүү гэдэг. Одоо би ишээгээ юунд та хэлээ тийм ээ энэ юуныхаа энэ айны нэг монголчууд хамтдаа хүчлээ гэдэг. Энэ аянда энэ айныхаа зориулаад бас ингээд та нарын мэдлийг дамжуулъя. За их баярлалаа. За сайн сууж байгаарай баяр та. За баярлалаа.